2010 оны судалгааны байдлаар Монгол улсын хүн амын 3 хүн дутмын нэг нь ядуу байна гэсэн судалгаа гарчээ. Түүний нилээдгүй хувь нь орон гэргүй гудамж тарин шаанд амьдрагч нэг ядуу хүмүүс үлээ. Нийгмээс тусгаарлагдсан эдгээр хүмүүс хэрхэн яаж амьдэрдэг юм болоо? Нийгмийн хариуцлагатай Royal HD залуусын телевиз эдгээр хүмүүсийн амьдралыг үзэгч тав бүхэн дэлгэж байна. 2013 оны 3 дугаар сарын 4-өөс өдөр бүр Royal HD телевизээр хүний мөр бодит суврал нэвтрүүлэг. Залуу чи явсан, сайхан чи явсан миний ээжи. Цонгодныхан хайлидасан миний ээжи. Манай нэг бас нэг хамтлагчтай өвчин. Остой эс юм. Гадаа танилцж болох уу? За. Ингэж юм блэ? Саруул Тамир гэж. Аа, аль аймгийн гаралтай байв та? Тийх үү. Төмөтөм. Аа. Эзэнээс одоо ингэж энэ амьдралаар амьдарч байна. Одоо 12 жил болж байна. Оо, за за за. Яа, одоо болцоо одоо энэгээр л байд байдгүй. Сансаа. Аа. Өөр өөр хөтэй. Амдрал иймэрхүү л байдаг шүү дээ. Бүрхэгэл бидний хувьд бүрхэгэл баг. Одоо ажил дөрөл хийх гэж оролдож үзв. Яг үзүүт. Ахгүй мэт. Наад чинь ахгүй байна. Наад чинь бол бичгэрмтэй гоё. Бага. Өвгөн энэ жилд та ямар мөржлтэй? Цаг нь явах гутал чинь тэгээ гутал хийдэг тэгээд уул нь миний үнс мэрэгэл бол сархивч нэгэн дүмөр гээд. За. Мэргэжил дүндөө мэргэжил байгаа л та. Та тэгээд тэр мэргэжлийн хатаг руу ажиллая гэдээ явчих болохгүй юу? Очоод авахгүй юу? Авахгүй байна уу? Аа. Гэтэе зарим улсууд одоо ингэж гэдэг юм. Одоо ингэж та нар шингээд явж байгаа улсуудыг ажилд авчихаар зэрэг ажил алаад уугаад явчихдаг гэдэг. Бид тэгж автгүй юм бэл. Итгэдэггүй байхгүй юу? Хамгийн гол нь гэж юу? Бид нэр итгэдэггүй байхгүй юу? Тийш гээ явах юм уу гэл. Яг юм хэлтүү. Тэ Германы нүн хэл. Тэ тэр газар ч одоо тэгээд та нарыг усанд оруулаад усанд оруулах тий. Оройд нь ч усанд оруулаад тэгээд яат. Чухаа энэ мөнгөчтэй багхгүй. Энэ өхний ус. Өнөөдөр би энэ мого. Хүнийг халуураад. Хүнийг дөргөнд дууд. Дөргөнд ч таахгүй. Цагдаа ч таахгүй. Аач хөхгүй ерөөс. Би энэ тийм актер мого юм уу? Одоо хөдөлгөөл л гэж. Хөдөлгч юм баах уу? Одоо дуудчих. Тэхүү. Дуудчих. Надад уцаа. Аха. Цаа дуудчих. Гүйж ирэхгүй тэгээд гүйж ичээд нэг тариа хийл явсан. Тийм үү. Ямар ч юм те одоо тийм хэрвээ үнэхээр тийм актер муу бол дуудахгүй болохгүй шүү дээ. Сайн нэг чи өтрэг юм дуу шаха сугаах юм би муу байна гэж ярьдсан шүү дээ. А тэр үг нь тийм. Амьдчт бас ингэ өдөн бас л мотхой л гэдэг энэ амьдрал яваа. Тэгэж шүү дээ. Тэгэд ер нь тэгэд энэ чихтэй энэ амьдарч байгаа орчин юм ийм байдалд байгаа юм яаж өөтөө баг үү тий. Тэгэд бас нэг өөдлөх нэг шатагчмаар санагдал байна. Энэ дэрэс энэний дэдэл дээр нь гарцвал болцгол бол гэж бодоод штеп. Нэг шатагэд хэвэл болохгүй нэ. Гүй адгалууд нэг манаач гэсэн болоод хийж мэлдэн. Хүнд ажилт дэлэхгүй ч одоо тийм. Тах. Ар гэрхэн байхгүй юу? Байх нь байгаа л да. Нэг дүү байгаа. Тэгээ дүүгээ хараа очиод гоо ажиллахгүй юу?
очоод ийм муха үнэр танаар та. Үнэр танаар бидний үнэр танаар гэдэг чинь аюултай шүү дээ. Тэр болгон авч хилцэхгүй болоод. Тэгээд нэг яг ажил хийж болно л доо. Тэгээ ажиллаж байгаа юу амьдлаж байгаа нэг ажилч нь бидрийг авдаг байхгүй. Ийм муха үнэр танаар та таныг бол ажилд авахгүй гээд. Яа ажил хийгээд явах чадвар байгаа. А нөх хожаа нар дилэх нь хожаа нар гэдэг болохоор тэгээд бас барьлах юм уу туслах ажил хийгээд ингээд явж болно л доо. Тэгэхээр мөн ажлууд нь авахгүй. Одоо жишээл одоо гой гой сүмүүд вэ штэ. Тэгээ очиж байрлуулдаг, нийгэмшүүлдэг, иргэдийн нийгэмшүүлдэг тийм сүмүүд байгаа. Тийм болохоор бид нар тэнцээ байх хүсэлтэй байдаг. Тэгээд хамгийн гол нь юу яахгүй? Тамхи тоталдгүй. Тэгээд юу яахгүй? Гараал зүгээр нэг бидрийг бас байлгадаг тийм сүм байгаа. Юу за амдрал ану хай хаан уу? Ингээд энэ байрны эдлээ одоо энэ 48 дугаар байрны энэ тарисан дотор бит байдгаа гэхдээ зэрэг тарисаны уусууд юм уулгаа хийчин хамаг юм цөлчин одоо энэ эднэрийг оруулахгүй гэдэг ч юм уу гэдэг юм уул нь сэтгэлээр очиж байгаа юм ийчих санаатай бас амдирчих гээд үзэх гээд байгаа байхгүй тэгээд тийм талаараа ингээд нийгмээс одоогийн дүү ерөнхийдөө бол голгоцсон нөгөө голгоцсон хүн гэдгээрээ голгоцсон судал болоод байгаа байхгүй надад бол одоо тамиг татахгүй арих уухгүйгээр сайхан усанд ороод үнэр танараа арилгаад тэгээд явуудчиход ажил хийж болохгүй юу? Тэгж санагдах юм уу? Гэхдээ тэгэл нөгөө хаяг бичвэрмт энэ төргээд юм дэрч хацдаг байхгүй юу? Бичвэрмт байхгүй, хаяг байхгүй. Хаан амьддгийн ч яагаад тэгэхээр тэр дарамтсанд үйлчлэгдсэн. Заримдаа ч биш хилчдэг юм уу? Тэгээд яг та зөвхөн энэ дарамтсаны хүмүүс энэ хамгийн муулгайг дуусна. Одоо нэг барилгад яваа орохдоо зөрчин хамаг төмрийн зөөгөө дуусчин ч гэдэг юм уу хамаг тоосхон зөөгөө дуусчин ч гэдэг юм уу одоо тийм байдлаар нэгэн авдаг байхгүй тэгэл одоо явах тань олдож байгаа нөгөө чивтер ажил энэгээр л амжирч штэ 2011 оны судалгааны байдлаар Монгол улсын хүн амын 3 хүн дутмын нэг нь ядуу байна гэсэн судалгаа гарчээ түүний нилээдгүй хувь нь Орон гэргүй гудамж тарин шаанд амьдрагч нэн ядуу хүмүүс үлээ. Нийгмээс тусгаарлагдсан эдгээр хүмүүс хэрхэн яаж амьдрдэг юм болоо? Нийгмийн хариуцлагатай Royal HD залуусын телевиз эдгээр хүмүүсийн амьдралыг үзэгч тав хүн дэлгэж байна. 2013 оны 3 дугаар сарын 4-өөс өдөр бүр Royal HD телевизээр хүний мөр бодит суврал нэвтрүүлэг. Залуу чи явсан сайхан чи явсан миний ээжи. Гол асуудал бол одоо тэндэл байна уу тий? Тий, гол асуудал бол ерөөсөө тэндээ тэгэн одоо бичүүтийн амьдарч байгаа чинь хүн болгон өнгөтэй өөдтэй одоо баян тарганч гэж ярьт юм уу одоо улсууд бид бүгдээ гад утсан нэг хогт үүдэг хогчин хулгайч одоо хажуугаар нөнгөрөөд гарахад л хормоос юм авчих юм гэрэс юм гэдэг юм одоо тийм байдалтай байдаг байхгүй юу тэгтээ бид нар бол мөнчгөрөөр явж байгаа аа хулгай гэдэг нь хэтгэл бах зүгээр янз янз юмнууд бас бага шүү дээ чинь ганцхан бий биш тий тэгээд яг тэрэн шиг бадар цогтох бас юм бахалтай би бас бодчихлээ та нарыг бас өөр нүдээр харж байгаа хүмүүс байга Тэгээ өөр нүдээр харж байгаа уусууд бас байгаа тусалж хэмсэн, дэмжих хэмсэн гэдэг гээл сэтгэлээр харж байгаа уусууд бас байдаг л юм. Тэ нэг яваад явж хахад нэг аяг одоо жишээ саяг шиг байна. Нэг хоорэт юм өгчдөг, нэг аяг цай өгчдөг, хоол өгчдөг өдөр муусууд байгаа л та. Тэгээ яг хөө тэр нь биднэрт гойчсон юу гой байгаад байгаа боловч бас бив ингэ хатаргадаг сэтгэл бас байдаг байхгүй нэг айл надаа юм өгчөд нөгөө үн нөгөө гэдэг байхгүй
Тэгэхээр нөгөө хүн надад хатгаан. Тэгээ хоорондоо маргалтна. Яхара чамд өгөөд яхара надад өгдөг юм гэдэг ч юм уу. Нэг тиймэрхүү асуудалтай юм уу байх нь байдаг. За. Тийм. За, Баатар цэгтх ха төр байж байгаа. Би энэ ах та нэг жоох юм яриад гэдэг хөө. За, санал томрынхаа. Одоо яг сэтгэлдээ ярмаар байгаа юу байна? Сэтгэлээ бодлоод нэг бидрийг нэг нийгэмшүүлсэн юмсан дээр над камерын нааш тусаад энэ хүн ингээд цугваж яагаад ингээд өнгөрөөд өгчвөл бас нэг хатгийн зар 10 хоног гэхээр тэг авахгүй болохоор ингээд би энэ бас муу байгаа гэж ямарсан дээр гарч болохгүй байгаа энэ хүн. Тэгээд гараал нэгээр нэг төвчөө нэг нэг архилууд юм уу яах вэ? Тэгэл бид нэг архиал уу шүү дээ. Тэгээд цагдаа дуудаж үзлээ. Цагдаагийн цагдаа та түргэнтэй нэг дуудаж үзсэн. Тэгэл тоохгүй. Бид нэг тоохгүй. Тэгээд юмсан дээр нэг цагдаа нэг онцгой байдал хүртэл дуудаж үзлээ. Ахгүй. Асууд. Сүгэх. Ха. Таны би яаж ийн гайгүй юу? Яаж ийн? Халуураад байна уу? Цагдаа юу гэдэг тоохгүй шүү дээ. Би нэг дуудаад үзтээ юм лээ. Гүү харин би надад утс байгаа л би дуудаад хурж ирээд авахгүй. Тэгээд зүгээр нэг өвчин амдах тарай мэрэй хэл тэгэл яваад өгч. Өөр асуудал байхгүй. Аа байна, сайн байна уу? Энэ дуудлага гэсэн. Аа 60 гаруй насны хүн өөр халуураад байна л да. Эрэгтэй хүн хөл гарна мдэггүй болцсон тэгээд халуураад хэвчихэв. Ав нэр нь хэмглэв. Алтан сүх. Тийм. Хиний алтан сүх вэ? Баасан ч юу алтан сүх гэж юм аа. Орник. За, хаяг нь юу лээ? Юу, Американд энэ хотын нэг дэлхийн эсгээд имлэг. За. Баян зүрх дүүргийн 4-р хороо Американд энэ артлын дэлхийн ээж. Дэлхийн ээж. Дэлхийн ээж гэдэг. Дэлхийн ээж гэдэг. Эмэлгийн хажуудлын Тариншаан дотор байна. Хажуудлын Тариншаан. А баруун гар тал байсан уу? Дэлхийн ээж. Яг урталт нь. Яг аа тэр яг тэр эмэлгийн урталт нь юм байна. Тэ. Тэ. Гадаа Тариншаанд байна. Тэ. Ичээд хэвгүй. Та нар аа. Американд энэ хойдл. Яг хойдл. Хойдлт нь дэлхийн ээжгээд эмэлгийн урталт. Бидний нэг нэвтрүүлэг хийж байгаа хөхгүй. Тэгсэн чинь яг энд бид нартай нэг тийм хүн таарат. Тэг бүр юу яагаад нөгөө уур савсаад өөрөөс нь биеэс нь уур савсаад зүгээрээс тэ усан уулганы алтлаа хөлөрсөн хэвчэж юм л да. Намаг алтан шаа гэдэг юм аа. За, хэдэн минутын дараа ирэх бол? За. За, ямар ч гэсэн түргэн дуудчихлаа. Тэгэд дуулгыг бол хүлээж авлаа гэдэг чинь хэдэн минутын дараа ирэх бах. Тэг ямар ч гэсэн энэ сүхвэ гэсэн тий. Сүхвэхийг одоо болж өгөл одоо үгүй тэр ямар хэлж байна. Энэрл рүү хавчих хөвтүүлчмөр хай. Энэрл. Нэг хэд хоног нэг 10 хоног гэсэн тариад тариамарай гэдэг. Тэг хүмүүс ирээд ирэхээр уулзъя тий. Ярилцъя. Авчихгүй байлаа би энэ тэгээд. Авчихгүй. Хүчтэй дууц. Аа. Хүчтэй дуудаа. Энэрл эмлэг одоо нэг бид үгтэйг эмчилтгэл үсэн эмлэг үсэн. Тэг тухайн үед хариуччихсан уусууд нь тийм
Герман гэлүү, англич гэлүү, тийм Иесус юм хариуччихсан юм лээ. Одоо өөр хүн болсон. Тэгээ бид нар ч одоо тоохоо үйтсэн. Оруулдгүй. Тэгэл би сайн одоо юугаар охроод үлдээд байгаа бохоо. Үзүүлэх юм юу ч бохоо юм чи. Хавтгасаас бохоо. Ноо цаасан дээр мөргөө, цаасан дээр нэргүүл уулсууд шүү дээ бид нар ч. Та нар өөрсдөө яваад нөгөө нэг сайн дурын юу шинжилгээ энэ төр гэдэг шүү дээ. Тиймэрхүү юм тамрагддаг уу? Амарцхгүй төр чин төлбөртэй байдаг. Нэгдүгээр, хоёрдугаар юун тэр юуны юунд мөнгө зарах тэр олдохч мөнгө байхгүй. Одоо өнөөдөр чи тэр яваад 1150 төгрөг л болж шүү дээ. Тэрүүгээр залах гэнэ нухшаа бол ичих юм чи тэгэл хоёлоо хоосон л тань үстэн. Би одоо чамаг энэ агын бүхрээс олсон хоолоо идэвлтийн ус санаа зовоод одоо бас нэг хүн сэтгэл хүн чанар гэдгээрээ утгаараа тий талх илний нухшаа бол орчихж байгаа хөөхгүй. Тэгээс би хоолын юу мөнгөөр нэг 100 грам авчаад хоолоо энэ бүхрүүдээс олж аваад орчиж эндээ идэл тэгэл ингээл даруугаар хөвтөн л тий. Баярлалаа танд. Ямар ч гэсэн нэг өдөр ч гэсэн архиух би бас таныг нэг өдөр ч гэсэн архи уулахгүй байлаа. Тэгээд бас та өөрөө сэтгэлээрээ тэгээд нэг өдөр ч гэсэн архи уулахгүй. Тэгээд тэний хооронд итгэх юм аваад ингээд яаж гэнаад бол баяртай л. 2011 оны судалгааны байдлаар Монгол улсын хүн амын 3 хүн дутмын нэг нь ядуу байна гэсэн судалгаа гарчээ. Түүний нилээдгүй хувь нь орон гэргүй гудамж тарин шаанд амьдрагч нэн ядуу хүмүүс үлээ. Нийгмээс тусгаарлагдсан эдгээр хүмүүс хэрхэн яаж амьдэрдэг юм болоо? Нийгмийн хариуцлагатай Royal HD залуусын телевиз эдгэр хүмүүсийн амьдралыг үзэгч тав хүн дэлгэж байна. 2013 оны 3 дугаар сарын 4-өөс өдөр бүр Royal HD телевизээр хүний мөр бодит суврал нэвтрүүлэг. Залуу чи явсан, сайхан чи явсан миний чи. Цонхныхан хайрлагдсан миний. Энд урд нь бас хүмүүс байсан гэдэг хэвчэж тийм. Урд нь хүмүүс байсан л да. Оо олон олон ус одоо нэр хайгийн ч одоо мэтгэ байла. Миний мэтгэл химэтгэн Ганбатар гэдэг нэг залуу байж байгаа нь бурхан ус юм. Тэгээд ер нь олон ус л явж байгаа л да одоо тэгэл. Одоо явчихгүй гэхээс нь айгаад л одоо ингэж одоо төргөн дуудаад сууж штэ өөрөвчн төргөн дуудаад над дуцах юу ах вэ? Төргөн дуудах чадал байхгүй дэлгүрт ороод уцараар ирэхээр мөнгөнийх нь тийм учраас би мөнгө юм чи ямар ч асуудал байхгүй. Тэгээд одоо ер нь олон ус явж индөө тэгэл араас зовол яваад ах вэ? Одоо энэ тийс чин 5-6 хүн явчих удаа. Тэгвэл тагладаг, бүгэлдэг л үсэн, онгоолгодог л үсэн, онгоолгоод үтсэн. Тэгээд бид нэр чи одоо нэг даарч чихийн зовлон гидлээд орчонголд орохдоо зөв жижвүрт нөгдөд уусууд задуулаад нүтүүлээд тэг айх чихийн зовлон бие бутхын тулд одоо тэгэл энэ чи онгоолгоч авал гүчээр онгоолгоод тэгэл орж ирдэг. Тэгэл энэ дотор л одоо тэгэл жоохон амт нэх амар биштэй. Их амар ус. Одоо чамаг ингээ сууж хахад дэрэс чин чулуучар чид мэдэн тоосгочор чид. Тийм ч цагдаа нар энэ төр хөөхгүй танав. Ба хөөлдөө. Бөгөөдөө тэгээ одоо сүлүүд цагдаач бид нэр тоохоо байсан шүү дээ. Яг ноц гүлхэд. Ерөөсөө нэг залбун одоо нохош харьцдаг. Ом гүлгнүүдэ зайл энэ төрөгөл ингээд а жоохон буруу зүрх юм хийчих юм яад энэ тэгвэл 110-т нэгэд оног орчоол. Тэгэл буцаал бид нэр чи илүү орж ирэн шүү дээ. Буцаал энэ амьдрал руу орно. Тэгэл иргэд энэ тэгэл голоол нөгөө мөнгө л үнэтэй л гэж харьцдаг байхгүй нохоос харьцдаг. Гэтэ
Бас энэ нэвтрүүлгийг хийхээс өмнө цагдаа нараас заавар зөвлөгөө авсан л да. Цагдаа нараас бас юу заавар зөвлөгөө ч яах вэ? Судалгаа авч яажсэн. Тэгээд бас тэр донд сэтгэлтэй цагдаа нар байдгийн бэлээ. Байдгийн байдгийн. Байдгийн. Надад зөндөө цагдааны сэтгэл байдаг. Цагдаагийн академийн багш хүртэл надад тусалж явсан, дэмжиж явсан. Миний ах одоо энэгээр өчнөө жил энэгээр явлаа. Би таныг зөндөө харлаа. Та харин уртгартай биш. Сэтгэлээр яг мөрөөрөө явдаг юм байна гэж ингэж хэлж надад тусалж ирсэн, дэмжиж ирсэн. Зөндөө бас цагдаа нар байдаг, тусалдаг, дэмждэг. Зүгээр нэг нөгөө бидний яриагаар одоо хүн дээрээтэй шүү дээ. Бөгсний орхон арилаагүй гэж ярьдаг ч юм уу. Шинэхэн цагдаа нар бидний хэрэгчих гэдэг байхгүй юм. Хамгийн гол юм. Тэгээ очоод баахан зодвол зодволж, баахан бороохот бол зовол, тэгэл гараад ирнэ. Тэгэл хөөгөө явуулна. Тэгэл охирчдаг байхгүй бид нэ. Маргааш нь бие өвдөн, өн тэнгүү өвчин төвчин болно. Нөгөө дөрвөн чирч хамш байц. За асуудлууд бол нэг тийм их бол байдгийм байх тий. Одоо яг миний бодлоор бол харахад л нэр үнэхээр л тэгжсэн нэг гэдгийг яг одоо энэ хүмүүс одоо юу яагаад өөрсдөө одоо сайхан тэр ус тасандаа ороод тий ус тасандаа ороод тэгээд тамиг тараад татхгүй. За тамигч яах вэ одоо? Тамиг бол үрсэн шүү дээ. Хүмүүс ч бол одоо бас нэг архи уухгүй бол тамиг татдаг. За яах вэ гэдэг байгаа шүү дээ. Тий. Тэгээд архи уухгүйгээр тэгээд явчих болдгоо л байдаг юм хтаа. Хүмүүс болохоор зэрэг тэгээд дээ шүү дээ та нарыг. За энэ нөхдүүд ч одоо юу ачна? Нэг ажилд авчдаг тэгээд архиа уугаадаг алга болчдөг оо. Гэтэл тэр бол үнэн үү? Яг гэхдээ зэрэг бид нар чинь нөгөө архиныхаа гүн хордлогоч гэдэг юм уу? Юундаа ч гэдэг орцсон. Тэгээд тэр одоо нэг тусал мусал одоо энэ тариа хэрглэж хийж тэр хордлогын тайлгатгаар архинаас гартдаг юм байна л да. А тэрийг хэрэглэх тэм мөнгө биднэрт байхгүй, олдохгүй. Өглөө бушуухан шиг юм тушаагаал нэг зуудтаал тэгж гал энэ бичгийн сэрэгцээд ч өглөө бол газар тайвлцаад явдаг байхгүй. Газар тайвлцаад ингээд нүдэр ийлчлээд ингээд салгал салгал нөгөө контейнер дээр очино. Очоод нөгөө юм тушаана. Тушаангуута нөгөө хороо олж долоо. Тэгэд нэг ам орж явал тэгэл иргэдэг байхгүй. Тэ. За гараад ирээд тоо. За бидний дуудлагаар 103-ийнхэн маань хүрлцэн ирж өвчтөн маань үсэх гэж байгаа байдлыг тарагдж байна тий. Хүүхд бүхд үсдэг болохоор хамаагүй бид яах вэ гэж бодчихно. Өөрөөр хэлбэл гарч ирэх тавтай байна. Болж бол энэ бүр ингээд хөлрөөд ингээд уур савсаад ингээд хөлрөөд байгаа байхгүй. Тэгээ нөт яг юу нөвдөд байгаа сайн мэдээ. Аа. Юу тарашаанд гарчлаа. Доктор хатаг уу. Уур савсаад хөдлөх юм байна. Таг байна. За наана суучих суучих. За яасан бэ? Аа за. Тоогоо. Яа, тоората. Нама байж яач. Зөвөрө хэлээрэй та. Үгүй зүгээр энэ гэрэл рүү арай. Зөвөрө хэл та. Энэ хоёр талаар хатгаж үзвэл. Тэ зүгтээд байгаа маа. Аа, тэгэл дандаа үед нь өрс цагаад байна. Аа. Дандаа за хийч өрс цагаад байна. Үтүүс цагаад яг үүдч тэр орооч тэр үү. Гэр арам байхгүй. Одоо эдний өөрсдийн яриагаар бол болж өгөн тэр инэрэл гэж нэг юм дээ юм. Тий. Хинд нэг хэд хоног өвдөлч хийсэн. Одоо хэд хоног ингэж өвдөж байгаа юм бэ гэж. Өөрсдөө юу? Тий. Аа. Инэрэл гэд ийм хүмүүсийг авдаг юмлэг байгаал та. Тэгээд тэр гадаад болохгүй. Үгүй үзэл болно шүү дээ. Үнэхээр тэ эмтэх төвтөх шаардлагатай юм үү тий. Үнэхээр эмгэг төвтөх шаардлагатай юм аа гэдэг тийм байх юм бол авирчлаг юм.
Аа, эмнэлэг төвдөх шаардлагагүй гэх юм уу? Төвдөр нь очиод тэгээ эмнэлэг чи авахгүй шүү дээ тэр чи. Миний мэдхийн 6 жил гадаа хонжгоо. Надад. Тэгээ гадаа хондог байхгүй. За, юм зэм уу давчруулах чадахгүй. Охоо дохол охолтой. Тэгтээ авч чадахгүй шүү дээ. Нөө нэг юу яд нь шүү дээ. Энэ доор моод нэг хувийн хамгийн эмтэг юм дээ шүү дээ. Тэрнгөөс марахгүй юу? Яваад очиж чадахгүй. Аа. Хөл гарны үед явж чадахгүй. Ойхон явчдаг байл гэдэг. Явдаг уу? Энэ доотлын цахилгааны үед очихгүй. За, үгүй энийг тайлахгүй. Та гараа зүгээр доош болох. Гадаа хүүхдэн байсан болохоор гадаа үзэж болохгүй байсан. Тийм болохоор бас орцонд орж үзлэг хийж байсан. За, эмч хүний ажил гэдэг бол маш хүнд юм. Хотын альч захад ямар ч өвчтөн байсан гэсэн очиж үзэх нь бол одоо эмч хүний үүрэг ажил юм. Одоогийн байдал нь бол баруун талтай ууш шигтэй хатгаатай маягийн юм байна. Гэхдээ яг сарын өмнөөс бас ч өөр янз бүрийн ихсэн гэхээр яг сүрээч үйж болно, хатгаач үйж болно, янз бүрийн асуудалтай гэсэн үг байхгүй. Инэрл дээр авчиад өгч болно. Шинэ тэгээд амьдрал ах үгүйг нь бол бид нар мэдхгүй. Тэр юм би өөртөө шийдэн тий. Уйл хүн гайгүй байна, тийм хүн биш байна, өөртөө гадуур гэдээ явуулбал тэр бол биднэрт бол асууд хамаагүй болно гэсэн үг л тий. Тий. Гол нь яг би бол авчиад өгч болно да. Ингээ ууш ихний хатгалгаа гэдэг тий. Яг ойр тэлж байгаа зөвөр нуушны хатгалгаа шиг боловч яг архаг явцтай бронхитийн сэтрэл мэдрэл байгаа тох тал өндөртэй гэсэн байхгүй юм хүмүүс гадуур явдаг хяналт малтанд байхгүй. Тэгээ гол шинжилгээ нь бол эрдэнэ шинжилгээ цээж гэрэл тарах. Тэр хүмүүс ч одоо энтэнд очиод гэрэл тарах боломж байхгүй гэсэн үг шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгэхээр би яг эмнэлгийн ажилд өгөөл тэ тэнд нь эмчилгээ хийгээд буцаах нь яг нэг гол нь хэвтүүл лацтай л тийм. Тэгвэл одоо хилж ярьж байгаа хэвтүүлчүүл юм. Хилж ярьж байгаа гэдэг бол одоо нэг өнөө хүн мэдээд шийдэж шүү дээ. Нөгөө эмнэлэгч нь одоо заалт байгаа шүү дээ. Одоо манайх яг тийм өвчтэй хүнийг авнаа, тийм хүнийг авнаа гэдэг тий. Тэр заалтынхаа дагуу л ажиллана шүү дээ тэр эмнэлэгч. Тийм. Тэгэхээр бол манайх бол одоо энэ хүнийг бол одоо ингээд заавал аваа гэд шахаад байх нь тэр нөхцөл бол байхгүй тий. Бид нар бол үнэхээр яг хүн өвчтэй хүнийг бол тий. Энэ хүмүүс үнэхээр яг харахгүй хөвтөхөн өнөө л тэгээд авчиад өгнө. Аа тэгэл хүлэн авах бол үнэхээр тийм өвчтэй хөвтгөр хүнийг бол тэгэл буцаахгүй авчин. Аа ийм хүн нэг дундын нэг хүмүүс шүү дээ. Онш тодруулах шаардлагатай, шинжилгээг шаардлагатай хүмүүсийг бол тэгээ цаад эмнэлгийн шийтгэх юм шүү дээ. Манайх ах уугүй юу тий. Нөө орны болцоо молцоо юунаас бол тий. Тэрнээсэл. Тийм. Заа мэдсэн юм дээр одоо бидсэн баярлаа. Тэгээд бид нэг л ажиллах хэрэгтэй явж байгаа. Уусан ажиллах та тий. Би ямар ч юм энэ хүн хүчтэй л доо. Тэгээд тэр эмнэлэл дээр очиад. Тэгээд яг эмнэлэл рүү нэ очиад өгчтэй. Тийм. Яг оншин тавиад өгөөл төлөвлөж байгаа л гэчээ. Тэгээд яг хөтгөөгөөг нь бол цаад эмнэлэгэн шийднэ гэсэн үг. Сайн. Бидний дуулаар хүрсэн очиж үзлэг хийсэн эмчтэй за тэгээд 103-ын да баярсан талархсан илэрхийлээ. Тэгээд цаашдаа ч гэсэн энэ хүмүүсийг ялгалгүйгээр үзэж харж тусалж дэмжиж яваарэ гэж хүсмэр санагдсан. За тэгээд ямар ч гэсэн нөгөө хян сүхвахыгаа түрэн цуулгаа өгөө явуулчлаа тий. А бидний амьдрал иймэрхүүл үүдэг. Тэгэн та идэм буйнд телевиз хийдэг үүднээсээ бид хэддэг хүндлээд энэ юмч аваа явуулчлаа. А тэгэхээс бид нэг дангаараа дуудсан бол ингэж бид нэг авч явуулдаггүй. Тоодохчгүй зүгээр нэг нэг өвч намдах юм юм уу эсвэл нэг тариач юм уу хийгээд тэгэл яваад өгдөө. За одоо юулаа орж унтъя да. Тэгээ да. За үзэгчдээ бид дүнгийнсээ сүхэй гэж одоо энд цуг яадаг тэр хүний юу яалаа. 103 дуудаад төргөн дуудаад явууллаа тэгээд үг юм бас хатгаатай байна байх шиг байна гэдэг чинь. Тэгээд инэрэл имлэгт чадвал одоо хөвтүүлээ гэд сая нөгөө дуудлагаар ирсэн юм ч маа тгсэн. Тэгээд өнөөдрийн одоо эхний өдрийн одоо амьдрал маа нэг иймэрхүүл өнгөрлөө хөрлөө тэ.
Тэгээ одоо таны шанд руугаа ороод унтах гэж байна. А энэ хүмүүсийн амьдрал бас их хэцүү юм аа, бүрхэг юм. Хамт ингээд байхад мэдэрч юм. Түүнээс би өмнө нь бол одоо шал өөрөө л бас харддаг байсан те. Ингээд хамт байхад мэдэрч юм, зовлонгийн ойлгож юм. За ямар ч хэсэн. Одоо таны шанд руугаа ороод унтцгаая. Тэгээд маргааш өглөө. Нөгөө л ажилдаа гарна. Яг л өнөөдөр их шиг байх байх. Шодчих. За. Цаанд орцгоо. Цаг хугацаа надад